Өнөөдөр мэргэжлийн холбоодын зөвлөл анхны хурлаа хийж хэд хэдэн асуудлыг шийдвэрлэхээр санал нэгдлээ. Тус зөвлөл эхний ээлжинд 6 сарын хугацаатай үйл ажиллагаагаа явуулах юм. Энэ хугацаанд аж ахуйн нэгжүүдэд хамгийн их дарамт болдог хүнд сурталтай байгууллагуудыг тодорхойлж шаардлага тавьж эхлэх бөгөөд бусад асуудлыг тэр дор нь хурдан шуурхай шийдвэрлэхээр боллоо. Мөн зөвлөлийн даргаар баялаг бүтээгчдийг дэмжих холбооны ерөнхийлөгч Даваа Баярыг сонгож мэргэжлийн холбоодыг манлайлахыг гишүүд 100% саналаар дэмжсэн юм. Шударга ёстой эрхлэгчийн төлөө газар ялангуяа энэ олон улсын байгууллагуудын туршлагыг судлаад өрсөлдөөний байгууллагын дээр гээд тусгай зөвлөлийг байгуулж байгаа. За, Монгол улсын хувьд бол шударга ёстой эрхлэгчийн төлөө газрын дэргэд мэргэжлийн нэгдсэн холбоодын зөвлөлийг бол өнөөдрөөс ингээ албан ёсоор байгуулж байна. Нийтдээ 120 гаруй холбоодууд энд нэгдэж орж байгаа. За, үүнээс төлөөлөл болгоод 15 холбоог бол зөвлөлд одоо төлөөлж оруулж байна. Энэ 15 маань 120 гаруй одоо энэ холбоодын төлөөлөл болж тодорхой бодлого шийдвэрийн дуу хоолой болж ажиллана гэсэн үг. Төр болон төрийн бас байгууллагуудын түншлэлийн хүрээнд энэ одоо эдийн засгийн энэ том хямралыг давж гарах нь маш чухал учраас бид нар бол одоо энэ 22 онд, 23 онд одоо бас эдийн засаг ямар байхыг хэлж мэдэхгүй байна. Энэ ковид цаашаагаа бас яаж үргэлжлэхийг мэдэхгүй байна. Бид хэзээ маскаасаа салахыг бас хэлж мэдэхгүй байгаа, тий. Тийм учраас бид нар энэ мэдэхгүй байгаа болгоны чинь цаана эдийн засаг маш хүнд улам л хүндэрч гэсэн үг, тийм ээ. Тэгэхээр энэ нь өөрөө яаж одоо хурдан сэргэлт авах юм, хурдан яаж цар тахлын өмнөх эдийн засаг дээр очих юм гэдэг энэ том одоо бодлогын асуудлуудыг өөрөө одоо их сэргэлтийн одоо 20 гаруй хуулийн төслүүд явж байгаа. Тэгээ их сэргэлтийн одоо бодлого явж байгаа. Тэрэнд одоо тусгуулж энэ баялаг бүтээгчид, энэ үндэсний үйлдвэрлэгчдийнхаа доголдоод байгаа, дампуураад байгаа, ажилгүй болоод байгаа энэ асуудлуудыг богино хугацаанд шийдвэрлэх нь их чухал. Тэр ажлуудаа хамгийн түрүүнд хийнэ. Мэргэжлийн холбоодын зөвлөлийн гишүүдэд хатуу шаардлага тавьж ажиллаж байна. Хэрэв үйл ажиллагаанд итэвх санаачилгагүй оролцож бусад гишүүдээ үл хүндлэвэл шууд зөвлөлөөс хасна гэдгийг хатуу анхаарууллаа. Зөвлөлийн гишүүдийн зүгээс ч мөн адил хариуцлагатай байна гэдгээ илэрхийлсэн юм. Шударга хэрэг өрсөлдөөн хэрэглэгчдийн төлөө газрын дэргэд байгуулагдаж байгаа тусгай зөвлөлд бид нар оролцсноор нийт Монгол улсынхаа хэмжээнд бизнес эрхэлж байгаа болон бизнес эрхлэх гэж байгаа хүмүүстээ тулгамддаг бэрхшээл, одоо бизнес эрхлэхэд дутагдаж байгаа ур чадвар, энэ бүгдийг нь чиглүүлж бас тулгамдаж байгаа асуудлыг шийдвэрлэхэд хамтарч оролцсноо гэж бодож байгаа. Манай холбооны зүгээс хүнсний үйлдвэрлэлийг дэмжих одоо нэг чухал зүйл нь бол манайхан дотооддоо үйлдвэрлэлийн шат бол нэлээд сайжирсан, ихэнх нь одоо тий стандартын түвшинд, одоо хүнсний олон улсын хүнсний одоо стандартын чанарыг хангасан ийм түвшинд бол үйлдвэрлэлээ явуулж чадж байна. Гэхдээ нэг тулгамдж байгаа асуудал болохоор нөгөө сав борлоо бодлын асуудлуудыг бол хөндөж чадах зүйтэй гэж үзэж байгаа. Энэхүү зөвлөл нь зүгээр нэг цуглаж ярилцах бус шийдвэр гаргаж үр дүнд хүрдэг газар болно гэсэн юм. Нийт 120 холбоодын төлөөлөл болж байгаа тул идэвхтэй ажиллаж шийдвэр гаргагчдад хүчтэй нөлөөлөх зорилго тавин ажиллаж байна. Энэхүү холбооны хоёр дахь уулзалт энэ сарын 15-нд болох бөгөөд ярьсан зүйлсээ хэрэгжүүлж эхлэх юм.